Газар дорх усан сурвалжаас Чивэр чинхэг ус ийм зам мөрөөр та бидэнд амьдралын хэрэгцээг хангадаг юм байна. Гэвч Чингэг усны хэмжээний зөвхөн дэлхийн бөмбөр чиг дээрх усны ерөнхий хэмжээний 103-ыг эжилдэг байна шүү. Тэр мөртөө шууд идэж болох чинхэг ус харин 100.5 орчим л байдаг да. Хүн төрөлхтөн олуулаа нь 80 дунгшүүр шахам хүн амттай шүү. Чинхэг усны сурвалж өмсгөн байгаа зөвхөн зүүнээ Усан сурвалжийг сайтар хамгаалцгаая. Усны баялгаа сайтар харилцаа. Аа, энэ хүн чи одоо яаж хийх юм? Утсаа бүр босгон болчих шүү. Хөөе, чи одоо юугаа хийж байгаа утсаа босгон болчих юм? Од сонсонгүй. Гэхдээ энэ учиртайгаар яаж хичээлдээ утсаа босгохгүй шүү. Би одоо яг хоолн бэлтгэл явж байна. Хурдаа, хурдад. Зочин бүр ирчтэй. Чимээгийн дэлгүүрээс бов борцог аваад ир гэсэн шүү. Авч уу? Вэ, мартачлаа ш та. Надад газрын хэлсэнгүй байгаад уу? Байршлын хурдан явуулаад. Үе чатар байршны явуулчихаа хурдад. Байж мэд энэ байрш нь хаа байдаг гэлээ үжий да. Машин жолоодож байхдаа нь анхаарлаа нь сайтар төвлөрүүлж, зам шугам маань сайтар ажиглаарай. Гар утас тосох юм уу? Үзэх чухалтай болвол тэрэг машинаа нь замын хажууд төр зогсоогоод учир явдлаа бараагаад үргэлжлэн замаан хөөгөөрэй. Амар төвшин адвагаас чухал шүү.